Зөвхөн тийш. Манай киног өрөх дундаас эмэгтэйчүүдээсээ хэнийг их крашлдаг вэ гэсэн чинь Батмин ахыг крашлдаг гэсэн. Тэгээ Батмин ахдаа зориулаад энэ крашуудаас нь ингээд захидал бичсэн байна чи сэтгэлийн. За, тэгээд тэрийг дамжуулж өгье. Манай Хайр хоёр киноны одоо яг эрчүүдийн хамгийн одоо хит залуугаар манай Батмин ах маань тодорсон байна. Баяр хүргэе. Let's go. Хүн гоё ажиллаад эрэлхэг зоригтой. Миний краш сайхан сэтгэлтэй. Бүгдээрээ унших юм уу? Яа. Таныг бага багасаа зурагтаар үргэлж харж биширч байсан гэж. За, ойроос хараад уулзаж байгаадаа маш их баяртай байна. Амжилт хүсье. За, баярлалаа. Эхнэргүй байсан бол араас нь гүйж байгаа чамайг аваад суучихмаар юм шүү. Секси хоолойтой. Цэвэрхэн гоё. Над руу гоё хардаг гэнэ. За, чи хэн бэ? Олон таван үгүй шалчхандгүй болохоор нь краш. Эхнэрээ хайрлаж хүндлэх нь хайр хүрмээ гэж. Анх хараад шууд дурлаас. Яа! Гоё яадаг гэнэ. Маазардаг гэж. Олон гоё юмтай хайртай шүү, бро. Монгол эр хүн ийм байдаг болов гэмээр тийм нэг нүнжигтэй тусдаас нь тусдаа. Ааруулж юм. Үнэн үгийг шууд хэлнэ. Унзад сайхан хоолойтой бие авч яваа тэр байдал, нуруу туруу хүнлэг байдал таны сонсдог аягүй хүн талаас эр хүний ухаан. За. Үгүй, лав гэж ачин. Лав. Угаалгаа. Тань шиг хүнийг хаанаас хайгаад олохгүй шүү. Аа, зөндөө байлээ залгаж. Дууссан. Одоо дууссан шүү. За, баярлалаа. За, ямар ч байсан. Энэ хүүхэн маань ингээд Крашуудаас нь Батмин дахтай гэдэг юм хайрцаг захиа гэсэн. Баярлалаа. Тэгээд ямар ч байсан Хайр хоёр киноныхаа хамт олонд үлдсэн ажлуудаа хэдүүлээ гоё дуусгаад тэр нээлтэн дээр нүүр бардам сайхан байж байхын ерөөл тавья. Энэ захиануудыг бичсэн бүх бүсгүүчүүддээ баярлалаа. Ер нь киноныхаа бүх охидууд бүсгүүчүүддээ их баярлалаа. Олон олон сайхан уран бүтээлийн ард дахин дахин уулзах болтугай гэж ерөөе. Баярлалаа. Хинтэй.